Олон зууны тэртээ хосгүй хүч чадал хайрлах эд шидийн хэрэглэлүүд бүтээгдсэн нь шидэт эрдэнэс гэгдэх болжээ. Түүхийн явцад эдгээр хэрэглэлүүдийг баатар эрс хүн төрөлхтнийг хамгаалахын тулд ашигласаар ирсэн байна. Эдгээр шидэт хэрэглэлүүдээс хоёр шидэт эрдэнэс нь бусдаасаа илүү хүчтэй. Хатагтай цохын ээмэг нь бүтээх хүч чадал хайрлаж байсан бол хар муурын бөгж нь сүйрлийн хүч хайрладаг байлаа. Домогт өгүүлснээр эдгээр хоёр эрдэнэсийг зэрэг эзэмшсэн хүн туйлын хүч чадлыг олж авна гэж өгүүлсэн байдаг. Нүрүү, би тэр туйлын хүч чадлыг авмаар байна. Тэдгээр шидэт эрдэнүүд надад байх ёстой. Гэхдээ хэн ч тэдгээр шидэт эрдэнэсүүдийг хаана байгааг нь мэдэхгүй. Гэхдээ л би чамайг олсон шүү дээ, бяцхан нүүрүү минь. Чиний шидэт эрдэнэс хүч чадлыг дахиад нэг сануулад өгөхгүй биз? Эрвээхэйн зөвлөлд нь таны хэн нэгэнд өөрийнх нь хүч чадлыг бүрэн өгч тэр хүнээ өөрийн үнэнч дагуулаа болгох чадлыг өгдөг. Тэгвэл супер баатруудад ураг тавихад супер хорон санаатайг бий болгох шиг тохиромжтой зүйл хаана байна? Гэхдээ эзэн минь шидэт эрдэнэсийг хорон санаанд ашиглахаар бүтээгээгүй шүү дээ. Туйлын хүч чадал зөвхөн надад байх ёстой. Чиний шидэт эрдэнэс чинь надад байгаа цагт би чиний эзэн. Чи миний тушаалыг дагах ёстой. Ойлголоо, эзэнтэн. Нүрүү, хар далавчаа дэлгүй. Энэ өдрөөс эхлээд намайг хүр эрвээхэй гэж нэрлэх болно. Маастра, маастра. Маастра, маастра. Шивнэж байна. Бүгд эмчилгээний нэг хэсэг шүү. Маастра, маастра. Ирсэнд баярлалаа. Хүлээгээрэй, би бодохдоо дараа 7 хоногт дахин уулзъя. Маастра, би эрвээхэйн шидэт эрдэнэсийн аураг мэдэрлээ. Би үүрд алга болчихсон байх аа гэж бодож байлаа. Гэхдээ маастра, энэ их сөрөг аура байсан. Хар хүчний гарт орсон болов уу гэж их айж байна. Хоёулаа Нүүрүү болон тэдний шидэт эрдэнэсийг олох хэрэгтэй. Хэрвээ үнэхээр буруу гарт орсон бол ховор ертөнцөд ямар хорон үйл болохыг хэлж мэдэхгүй юм. Хувирах цаг минь ирлээ. Вэс. Гуй маастра, ухаарах болоогүй л байна уу? Та чинь Цэл залуугаараа байна. Би дөнгөж л 186-тай. Гэхдээ чиний зөв өө Вэс. Цаашид ганцаараа хийхээс өнгөрч бидэнд туслалцаа хэрэгтэй. Маринет, сэрүүлэгч нь дуугараад 15 минут боллоо. Хичээлийнхээ эхний өдөр хоцорлоо шүү дээ. За ээжээ. Очиж байна. Клой манай ангид дахиад л байгаа гэдэг дээр юугаар ч мөрийцэхэд бэлэн байна. 4 жил дарааллаад уу? Тэгэх боломжтой гэж үү? Мэдээч би азтай хүн шүү. Тэгэж хэлэх хэрэггүй. Хичээлийн шинэ жил эхэлж байна. Бүх зүйл сайхан болно гэдэгт итгэлтэй байна. La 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 la. Аава, энэ ямар гоё болов вэ? Чамд таалагдсанд баяртай байна. Баярлалаа, аава. Манай ангийнханд таалагдана даа. Та шилдэгэн шүү. Бид шилдэгэн. Гайхалтай дизайн чинь их хэрэг болсон шүү. Oh, hey. Баярлалаа. Oh. Орой уулзъя. Баярлалаа, охин минь. Үгүй, харамсалтай юм болж. Санаа зоволтгүй дээ. Бүтэлгүйтээд дасчихаж тэ. Тэгээд ч цаана нь дахиад хэд байна? Сайхан амттай юм. Үгүй, би хоцорно. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, эрхмээ. Үнэхээр их баярлалаа, залуу хадагтай минь. Нино, энэ жил яагаад урд эгнээнд суугаад үзэж болохгүй гэж? Маринет Дупайнчэн. Дахиад л эхэллээ. Наадах чинь миний суудал. Гэхдээ Клой, би дандаа л энд суудаг штэ. Одоо нас үгүй. Шинэ сургууль, шинэ хичээлийн жил. Тэгэхээр шинэ суудал. Чи яагаад тэнд байгаа шинэ охины хажууд сууж болохгүй гэж? Гэхдээ сонс, Эдриан өнөөдөр ирэх гэж байна. Тэгэхээр энэ тэрний суудал байх юм чинь энд би суух болно. Ойлгосон биз? Эдриан гэж хэн юм бэ? Эдриан гэж хэн болохыг ч мэдэхгүй байна гээд бод доо. Чи одоо агуйд амьдарч байсан юм уу хаашаа юм? Эдриан бол загвар өмсөгч. Харин би тэрний сайн найз нь. Бас тэр намайг шохоорхдог. Одоо явж үз. Аль вэ? Хөөе, хэн чамайг суудлын хатан хаанаар сонгочих вэ? Хөөх, Сабрина хар даа. Манай ангид бяцхан сайхан сэтгэл шинээр ороод ирч. Тэгэхээр чи яаж чадах юм? Шинэхэн супер баатар минь шилнээсээ над руу лазераар будах уу? Мэдэхийг тийм ч хүсэхгүй л байх. Наашир. Уучлаарай, уучлаарай. За, тэгэхээр бүгд суудлаа олсон биз? Тайвшир даа, нэг сүртэй юм биш шүү дээ. Чам шиг Клоийн учрыг олж чаддаг ч болоосай. Чи Мажестия шиг гэсэн нь дээр байх. Хорон санааг ялан дийлэхийн тулд сайн хүмүүс юу ч хийхгүй байхад л хангалттай гэж хэлдэг юм. Тэр охин бол хорон санаат, харин бид бол сайн хүмүүс. Тэгж даврахыг бид зөвшөөрөөд байж болохгүй. Хэлэхэд ч амархан л даа. Тэр намайг үргэлж л шоглож байдаг юм. Чи тэгэх боломжийг өгөөд байдаг болохоор л тэр жоохон өөртөө итгэлтэй бай л даа. Намайг Маринет гэдэг. Намайг Алия гэдэг. Намайг танихгүй сурагчдад хэлэхэд намайг хатагтай Бастиер гэдэг. Энэ жил би танай ангид багшлах болно. Тэр үдээд ирчихмээр л юм даа. Эдриан, дахиад нэг бодоод үз л дээ. Аав чинь юу хүсэж байгааг мэдж байгаа биз дээ. Гэхдээ миний хүсэл бол энэ шүү дээ. Баярлалаа, хүү минь. Зүгээр л бусад хүүхдүүд шиг сургуульд явмаар байж штэ. Юунд тийм буруу байгаа юм? Энэ бүгдийг аавд маань битгий хэлээрэй. Бинтемрийн хичээлд орох хүүхдүүдийг ноён Доржинкорт цэнгэлдэхэд хүлээж байгаа шүү. Харин бусд нь номын сан руу явж болно. Ким! Иван, юу болоод байна? Энэ Ким чинь өөрөө л би чамайг. Иван, одоохон хичээлийн эрхлэгчийн өрөөнд оч. Таагүй мэдрэмж яг надад хэрэгтэй зүйл байна. Уур хилэн болон гутрал. Тэрний зүрхийг цоолоод өг, хорон санаа Дакума минь. Бяцхан Акума минь нисч очоод тэрнийг хорон санаатан болго. Өршөөгөөрэй, залуу хүн минь. Хэн ч чамд яаж туушийг зааж өгөөгүй юм уу? Алив гараад дахиад нэг оролдоод үз. За, одоо тогш. Чулуун зүрхт би бол хүр ирвэхэ. Би чамд өөрийг чинь буруутгасан хүмүүсээс хариугаа авах хүч чадлыг өгч байна. Ойлголоо, хүр ирвэхэ. За, алив ороод ир. Ким. Дагаад яваарай. Чи сонсов уу? Ким. Байна уу? Цагдаа юу? Армиа явуулаарай. Юу болоод байна? Иваны хоолой юу даа? Хэрэв тийм бол тэр жинхэнээсээ супер хорон санаат болж хувирсан гэсэн үг. Байршил тогтоогч байна. Батарей байна. Үнэхээр догдолчихлоо. Хөөе, хаачих нь вэ? Хэрвээ супер хорон санаат байгаа л бол супер баатар гарч ирж л таараа. Энэ боломжийг би юу гэж зүгээр өнгөрөөх үү? Ким. Франц улсын тав дахь ерөнхийлөгч хэн байсан бэ? Бүгд Де Голль гэж боддог боловч яг үнэндээ анхны сонгуулиас өмнө Рене Коти байсан. Сайн байна, Эдриан. Надад ганц минут өгөхгүй юу, Натали? Ойлголоо, эрхэмээ. Чи сургуульд явахгүй. Өмнө нь хэлсэн биз дээ. Гэхдээ аав аа хэрэгтэй бүхэн чинь энд байгаа. Чамайг тэр аюултай гадаах ертөнцөд гаргалгүй хянах нь миний үүрэг. Тэр чинь аюултай биш аав аа. Үргэлж л намайг энд хорьж байх юм. Би яагаад зүгээр л бусад хүүхдүүд шиг найз нөхөдтэй болж болохгүй гэж. Учир нь чи бол бусад хүүхдүүд шиг биш. Чи бол миний хүү. Үргэлжлүүл. Хэрвээ чи хүсч байвал өнөөдөртөө ингээд дуусгая даа. Бэлдэд. Голол. Ким. Энэ нөхцөл байдлыг хяналтанд авах хүртэл Парисын бүх ард иргэдийг гэртээ байхыг хүсье. Ноён Буржуа, надад нэг асуулт байна. Чархалтай зүйл болоод байгаа нь бидний мэдэж байгаагаар Парис хот руу супер хорон санаат дайрч эхэлжээ. Цагдаа нар удирдлагыг гартаа авахад тун хүнд нөхцөл үүсээд байна. Тайван байцгааж болно. Хүчний байгууллагын бид удахгүй бут цохиж дахиад хугалчих шиг боллоо. Хичээлийн шинэ жилийн эхний өдөр бүрийг үзэн ядаж байна. Энэ юу вэ? Туслаарай! Аварга том шавж байна. Биш ээ, хулгана. Биш ээ, шавжин хулгана. Бүх зүйл зүгээр дээ. Айх хэрэггүй. Шавжин хулгана ярьдаг юм байна. Үгүй байлгүй дээ. Дэнлүүн дэх бирдтэй адилхан юм аа. Өмнө нь уулзч үзсэн. Тэр чинь хүсэл биелүүлэг л байгаа биз сүртэй юм. Би хажууд нь хамаагүй царайлаг. Намайг Флэг гэдэг. Танилцсандаа таатай байна. Хөөх, чамид байна. Үгүй наадахандаа битгий хүр. Хөөе, буцаад ир. Өөх, гялгар юм аа. Энийг идэж болдгоо. Болдгоо юм байна. Тэгвэл энэ болдгоо. Сонсооч Маринет, бүх юм сонин санагдаж байгаа байх л даа. За яах вэ? Чамд аюулгүй санагдаж байгаа. Чи юу вэ? Бас миний нэрийг яаж мэддэг Би бол Квами, миний нэрийг Тики гэдэг. Одоо бүгдийг тайлбарлаад өгье. Чамайг энд яах гэж ирснийг чинь одоо болтол ойлгохгүй байна. Сонс. Би бол Квами. Би хүч чадал өгдөг. Чинийх бол сүрлийн хүч, ойлгов уу? Үгүй. Сайн байна. Ямар нэгэн ичихмээр юм байна уу? Өлсөж үхэх нь ээ. Аав л надаар тоглож байгаа байх тийм үү? Биш ээ, боломжгүй юм байна. Аавд ямар ч хошин мэдрэмж байхгүй дээ. Намайг байдгийг аав чинь хэзээ ч мэдэх ёсгүй шүү. Ер нь өөр хэн ч мэдэх ёсгүй. Ээж! Аава! Үгүй, болохгүй шүү. Болохгүй. Маринет, би бол чиний найз. Надад итгэл дээ. Чулуун зүрхтийг зогсоож чадах цорын ганц хүн бол чи. Тэднийг зөвшөөрнө гэж бодож байна уу, маастер аа? Би ганц л удаа алдаж байсан. Дахиад тийм зүйл хэзээ ч болохгүй гэж найдаж байна. Энэ чинь алдаа байж таараа. Надад байдаг цор ганц хүч чадал бол супер эв хавгүй байх. Аа оллоо. Алия мэдэх байх. Миний найз л даа. Алия тэгж боддог болов уу? Алия супер баатруудад үнэхээр дуртай. Чи тэрнтэй уулзсан нь дээр байх. Үгүй Маринет, чи бол сонгогдсон нэгэн. Гэхдээ би чинь энд гацчихсан шүү дээ. Бүр сургуульд ч явахыг маань зөвшөөрдөггүй. Ямар супер баатар гэхээр өөрийнхөө гэрт хоригдчихсан байдгийг. Тэр ч муу шүү. Тийм л учраас удахгүй бүх зүйл өөрчлөгдөнө. Хэрвээ чи өөрчлөгдөхийг хүсэж байгаа бол шүү дээ. Тэгэхээр би ердөө л тэр шингэсэн муу юмыг устгана тийм үү? Тэрийг чинь Акума гэдэг, бас тэрнийг заавал барих хэрэгтэй шүү. Ойлголоо. Бас нөгөө Азийн тэр чинь юу вэ? Аз дуудах. Тэр бол чиний нууц супер хүч чадал. Энэ бүхэн арай л хурдан болж өнгөрөөд байна Тики. Би энэ бүхнийг чадахгүй байх аа. Өөртөө итэг Маринет. Зүгээр л толбот цох болгоорой гэж хэл. Толбот цох болгоорой. Юу болоод байна? Савраа гаргая. Тэгэж хэлээд л хувирна. Ойлголоо. Лег, савраа гаргая. Үгүй би тайлбарлаж дуусаагүй байхад. Үнэхээр дог юм. Яаж тайлдаг юм бол оо? Тики, намайг сонсож байгаа бол өөрийнхөө хувцсыг буцааж авмаар байна шүү. Би хаашаа ч явмааргүй байна. Цамхгийг нураасны дараа чулуун зүрхт Монтпарнас цамхгийг чиглээд явж байна. Мангас дийлдэшгүй болсон байдалтай харагдаж байна. Алия юу та? Өдрийг сайхан өнгөрөөсөн үү, Маринет? Тийм ээ ээж. Үнэхээр супер. Маринет, чи энд байна уу? Том, сургууль руу залгасан нь дээр байх аа. За, надад онцгой хүч чадал байгаа. Бас нэг супер йо-йо шиг зүйл. Би ч энэ зүйлийн учрыг хурдан олж байна шүү. За, сонин юу вэ? Нэг тэгэхээр ирсэн чинь таатай байна шүү. Үнэхээр уучлаарай. Албаар ингэгээгүй юм шүү. Миний Квамигийн яриад байсан хамтрагч маань чи байж таарах нь намайг хар муур. Тийм ээ? Хар муур гэдэг. Харин чамайг? Намайг маш эв дүүгүй. Би үнэхээр эв дүүгүй. Санаа зоволтгүй дээ эв дүүгүй охин минь. Би ч бас суралцж л байна. Хөөе, хүлээгээч хайчих нь уу? Парисыг аврах хэрэгтэй биз дээ. Өөртөө итэг, өөртөө итэг. Ким. За, одоо хэн нь хаваанда? Хөөе, өөрөөсөө жижиг биетэй хүнийг дээрлэх чинь тийм ч сайхан үйлдэл биш шүү. Өөрийнхөө талаар яриад байгаа юм биз дээ. Яг л миний төлөвлөж байснаар боллоо. Хадагтай цохиулан хар муурын шидэт эрднүүд идэвхжиж Парисыг аврахаар гарч ирцгээлээ. Одоо харин миний супер хорон санаат тэднийг зөөл дуусгах болно. Хаана байна хамтрагч минь? Үгүй, би чадахгүй. Юугаа хүлээгээв супер улаан цохоо? Бүгд чамайг л харж байна штэ. Амьтан тамлана гэнэ? Ичгүүргүй юм. Тийм ээ. Хүлээлгэсэнд уучлаарай хар муураа. Зүгээр дээ, одоо харин тэрний чулууг бутлаад өгцгөөе. Хүлээ. Одоо болтол анзаараагүй юм уу? Довтлох бүрд тэр улам том бас хүчтэй болоод байна. Ямар нэг өөр арга хэрэгтэй. Өөр яана гэж? Сайн мэдэхгүй байна. За тэгвэл супер хүч чадлаа хэрэглээд үзье. Сүйрэл ирж байна. Би хүрсэн бүхнээ сүйрүүлэх хүчтэй бололтой. Бүх зүйлийг сүйрүүлэхэд надад супер хүч хэрэггүй л дээ. Үгүй, болохгүй. Үнэхээр дог. Одоо чамтай тооцоо дуусгая. Бутлаад өгье л дөө энэ хад асгыг. Хар муураа, түр хөлөө. Янз нь супер хүчээ ганц л удаа хэрэглэдэг бололтой. Бас 5 минут болоод буцаад хувирна гэдгээ мэдэх үү? Квами чинь юу ч тайлбарлаж өгөөгүй юм уу? Шинэ амьдралтай болно гэхээс тэсэж ядаад яарчихжээ. За, тэгвэл миний ээлж. Аз дуудлаа. Супер хүч чинь үү? Квами маань хэлэхдээ Акума шингэсэн эд зүйлийг олоод устгах хэрэгтэй гэсэн л дээ. Тэгвэл тэр бүхэлдээ чулуун бүтцтэйг мартаагүй биз? Баруун гарыг хар даа. Атгachаад ер нээхгүй байна. Тэр гарт нь л нөгөө муу зүйл байж таарлаа. Тэгэхээр тэр гарны учрыг олцгоё. Тэгвэл чамд ямар төлөвлөгөө байна дээ? Энэ. Битгий эсэргүүцээрэй. Надад итэг. Энэ охин чинь галзуу юм байна. Чаддгийн бол намайг бариарай л даа. Харин одоо Алия усаа нээгээрэй. Энэ охин ч дог юм аа. Үнэхээр дог. Энд юу болоод байна? Би энд юу хийж байгаа юм бэ? Үнэхээр гайхалтай байлаа. Хадагтай, цохон хадагтай минь чи чадлаа. Бид хамтдаа л чадсан хамтрагч минь. Цохиорой. Цохиорой. Чи явсан нь дээр байх. Бидний жинхэнэ дүр төрх нууц хэвээр байх ёстой. Дараа уулзтаа хадагтай минь. Удахгүй дахиад нэг хөгжилдье за юу? Тэгье. Гэхдээ хэтэрхий ойрхон биш л байгаасай гэж найдъя. Чи Милианд хайртай гэдгээ хэлэх ч зориггүй үсттэй. Аймхай. Хэн бичсэн юм? Дандаа л намайг шоглож байдгийн. Юу гэж? Тэгэхээр санаа зовох хэрэггүй дээ. Хэн нэгэнд хайртайгаа хэлэхээс ичих ердөө ч хэрэггүй шүү дээ, Иван. Ингэхэд та намайг яаж мэддэг юм бэ хадагтай? Гайхалтай. Үнэхээр гайхалтай. Одооноос эхлээд та Парисыг хамгаалж байх уу? Яаж хүч чадлаа олж авсан бэ? Таныг цацраг идэвхтэй цох хадсан уу? Надад бүр үнэхээр их асуулт байна хадагтай. Хадагтай цох, тийм ээ? Намайг хадагтай цох гэдэг. Хадагтай цох. Үнэхээр дог. Энэхүү бичлэгийн ачаар Парис хотын иргэд жинхэнэ баатруудынхаа төрхийг мэдэж авчээ. Би чадчихлаа, Тики. Хэлсэн биз дээ. Чадна гэж. Маринет, хоолоо идээрэй. Бид хотынхоо шинэ хамтрагчдад зориулж томоохон тэмдэглэлт өдөр зохиохоор болсныг мэдэгдэхэд таатай байна. Хадагтай цох болон хар муурт талархал илэрхийлье. Хадагтай цох. Тэрнийг хадагтай цох гэдэг юм байна. Энэ балиар юм чинь юу вэ? Балиар хувийн тогоочороо бэлдүүлж өгч байхад чинь Хувирсны дараа эрч хүчээ нөхөхөд минь энэнээс чинь арай аятайхан юм хэрэгтэй байна. Ойлголоо доо. Юу хүсэж байгаа юм? Бурхан минь. Дөнгөж өнөөдөрхөн Парис хотыг маань аварсан хадагтай цох болон хар муур гэх хоёр баатартай болсноо тэмдэглэх үйл явдалтай давхцан нийслэл хотыг маань өөр нэгэн аюулын давалгаа нөмөрч маш олон хүмүүс чулуун мангас болж хувираад байна. Камамбер бислэг. Гайхалтай. Зөвхөн камамбер л иддэг гэхээр би өдөржин өмхийрсэн бислэг шиг үнэрдэх юм байна. Эдгээр чулуу болж хувирсан хүмүүс маань одоо болтол хөшөө хэвээр байсаар байгаа учраас цагдаа нар яахаа мэдэхгүй сандралдаж байна. Эдгээр хүмүүс эргэж хувирах болов уу? Яг юу болоод байна? Бид ялсан биз дээ. Акумаг нь барьсан юм уу? Акумаг нь барихгүй нь энэ чулуу мангаснуудтай холбоотой гэж юу? Акумаг барихгүй бол үржих аюултай. Тиймээс л барих хэрэгтэй. Хэрвээ Иван дахиад уурлах юм бол Акума буцаад чулуун зүрхт болж эдгээр мангасуудыг амь оруулж улам олон болгоно шүү дээ. Тэгэхээр энэ бүгд миний буруу гэсэн үг үү? Мэдсэн юм аа. Хэлсэн биз дээ Тики. Би супер баатар байхад тохиромжгүй гэж үргэлж л бүтэлгүйтэж байх юм даа. Тайвшир даа. Анхны удаа чинь шүү дээ. Буцаж очиод л чулуун зүрхтийн Акумаг барихад л амжилттай болно. Би чадахгүй гэж хэлсэн шүү дээ. Би үнэхээр эв хавгүй үргэлж л бүтэлгүйтэж байдаг. Би бүгдийг дордуулаад хаячихна. Хар муур ганцаараа байсан нь дээр. Би гарлаа. Тэгэхээр би хадагтай цохгүйгээр юу ч хийж чадахгүй юм уу? Зөвхөн хадагтай цох л Акумаг барьж супер хорон санаатны учруулсан хохирлыг залруулж чадна. Хэрвээ хар муур Акумаг барьж чадахгүй бол өөр хэн нэгэн хадагтай цохыг олох хэрэгтэй. Би хэлсэн шүү дээ. Би хадагтай цоход тохирохгүй. Намайг уучлаарай, Тики. Үгүй, тэгж болохгүй. Тики? Намайг үнэхээр уучлаарай, Тики. Иван бол их мэдрэмтгий хүүхэд. Тиймээс уур хилэн болон гуниг гутралд удахгүй орно. Тэр үед чулуун зүрхт болон тэрний мангасууд амь хорох болно. Хадагтай цох болон хар муур хоёрыг хэр удаан нуугдахыг харъя л да. Шидэт эрдэнүүд минийх болоход са хоёр миний өмнө хүчин мөгсдөж би бүгдэд дээлдшгүй болно. Туйлын хүч чадал минийх болох учиртай. Дуучин биетүүд Парис хотын хаа сайгүй тархсан бөгөөд одоохондоо ямар ч хөдөлгөөн хийхгүй байрандаа зогссоор байна. Цагдаагийн газраас тус газруудыг битүүмжилсэн байна. Бид эдгээр хүмүүсийг буцааж хэвийн байдалд нь оруултлаа зогсохгүй ажиллана. Гэхдээ одоогоор хараахан гарц олоогүй байна. Парис хотынхон шинэхэн хамгаалагч сахиуснууд болох хадагтай цох ба хар мууранд найдаж байна. Бидний амь нас тэдний гарт байна. Маринет, чамайг ямар их айдас сандарч байгааг мэдэж байна. Гэхдээ санаа зовох хэрэггүй охин минь. Парис хотыг харж хандах хоёр супер баатартай болсон шүү дээ. Тэдэнд туслах хамгийн шилдэг арга бол айхгүй байна гэдгээ л харуулах юм. Учир нь бид бүгд тэдэнд итгэж байгаа. Хадагтай цох бүтэлгүйтвэл яана. Тэгвэл би чамайг аварна. Супер тогооч аврахаар очиж байна. Баярлалаа, супер аава. Юу хийж байгаа юм бол? Эдриан? Явахыг хараагүй мүү? Хүүд маань ямар нэг юм тохиолдсон бол та нарт хариуцлага тооцсон шүү. Чи их сонин хүү юм аа. Гэртээ өдөржингөө байж болох байхад яагаад сургуульд явна гээд байдаг юм бэ? Блэйк, чи ойлгохгүй байна. Би аавын үгэнд орж гэртээ байсаар байгаад залхаж байна. Би хүмүүстэй танилцаж, найзуудтай болж бусдын адил сургуульд явмаар байна шүү дээ. Миний хүч барагдаад байна. Би харин юуг ойлгохгүй байна гэж чамайг яагаад хөгжсөний муудсан үнэртэй бяцлаг иддгийг чинь ойлгохгүй юм. Тэрнээс болж надаас муухай үнэр үнэртдэг. Үнэхээр сонин байна. Хэрвээ чи супер баатар болж хувирмаар байгаа бол бяцлагны өмхий үнэртэй л болох нь дээ найз минь. Леди Блок, та бүхэнд супер баатруудын хамгийн сүүлийн үеийн мэдээг хүргэж байна. Хадагтай цох гоё болсон байгаа биз? Миний оруулсан бичлэгийг хэдэн хүн үзснийг хар л та. Чи яагаад хадагтай цох бүгдийг нь аварна гэдэгт итгэлтэй байгаа юм бэ? Чулуужсан хүмүүс. Хадагтай цох учрыг нь олно. Хүмүүс хадагтай цохыг супер баатар гэж бодож байгаа ч үнэндээ тийм биш бол яах вэ? Маринет, чи юу яриад байна? Байзаарай. Би ямар учиртайг нь мэдлээ. Чи айгаад байна. Битгий ай. Би хадагтай цохыг өөрийн хоёр нүдээр харсан. Хадагтай цох бол жинхэнэ супер эмэгтэй. Бид бүгдийг хамгаална. Би лав итгэж байгаа. Чи юу ч санахгүй байгаа юм уу? Чи түрүүн үнэхээр солиотой байсан шүү. Ямар янзтай байсан гэж. Чи намайг биц дараахад өгсөн шүү. Намайг уучлаарай, би хяналтаа алдсан байсан. Нэг л удаа мангас суусан бол өөрчлөгдөнө гэж байдаггүй юм. Гарахдаа битгий хаалга мөргөчхөөрэй дөө. Тийм ээ. Хэлснийг чи эхнийхээ хажуугаар өнгөрүүлж болохгүй. Уураа барих хэрэггүй Иван. Акума чамайг хүлээж байна. Эдриан, ингэх хэрэггүй. Аав чинь уурлна. Та надтай уулзаагүй гэж хэлээрэй гуйж байна. Чи яагаад Иванд тэгж хэлж байгаа юм бэ? Чи л жинхэнэ чулуун зүрхтэй юм байна. Тэгвэл би Сабринагийн аавын гарыг хугалсан хүн болж таарч байна уу? Чиний бичсэн супер баатруудын уйтгартай бичлэг зурагтаар гарсан гээд нэг их том хүн шиг аашлаад байх хэрэггүй шүү. Чи яаж Болгоомжтой Алия уурлачихаж удахгүй хамаг хувцас нь урагдаад аварга том мангас болж хувирах нь байна шүү. Хлой, Эдрикинс чи ирчихэж янзтай. Итгэмээргүй юм аа. Яана Эдри ирчихсэн байж. Ямар царайлаг юм бэ? Би зохицуулна. Ангич чи Миллион сэтгэлээ илчилсэн нь дээр байх. Би чиний юу яриад байгааг ойлгохгүй байна. Аль вэ? Чамайг Миллион руу яаж хардгийг би анзаарсан. Битгий сэтгэлээр унах хэрэггүй. Иван, юу гэхээр өөртөө итгэлтэй бай. Миллион ч гэсэн чамд сайн гэдэгт эргэлзэхгүй байна. Очоод ярилцаад үз. Би хүнд өөрийгөө ойлгуулахдаа маруухан. Гэхдээ ярихгүй байсан ч болно штэ. Зураг зурах ч юм уу, цэцэг явуулаад үз л дээ. Би дуу бичиж болох уу? Сайхан санаа байна. Өөрт нь зориулж бичсэн дуунд дургүй охин гэж байх уу? Чи чадна, Иван. Зэрэглэн цовоо байгаарай. Сөрөг сэтгэл хөдлөл бүдгэрч байна. Гарын үсгээ өгөөч. Эдриан, гарын үсгээ өгөөч. Би чиний шүтэн бишрэгч чинь шүү. Wow. Тэгэхээр шинэ суудал энд байна, Эдрикенс. Би чамд хадгалсан юм. Яг миний өмнө сууна. Баярлалаа, Клой. Сайн уу? Намайг Эдриан гэдэг. Your friends. Чи Клойтой найзууд юм уу? Клой, чи юу хийж байна? Өчигдөр энд сууж байсан хүүхдүүд сургамж авах хэрэгтэй байгаа. Би ердөө л намайг хүндлээсэй гэж хүссэн юм л да. Заавал ингэх ёстой гэж үү? Чамд сургууль дээр байх талаар судлах зүйл их байна даа. Эдрикенс хараад сурч ав. Аля, чи супер баатар болоод мангас ч юм уу хорон санаатнуудтай тулалдмааргүй байна гэж юу? Мэдээж би хэнээс ч юунаас ч айхгүй. Яасан? Зүгээр л асуусан юм аа. Хөөе, юу хийж байгаа юм бэ? Би Ойлголоо. Та гурав сайн ажиллаж их инээдтэй байна. Үгүй, тийм биш. Би энийг авах гэж байсан. Тийм үү? Чи Клойтой найз байх нь ээ? Хүмүүс яагаад тэгж хэлээд байгаа юм бол? Миний түрүүн хэлснийг одоо ойлгож байгаа биз дээ? Өмнө нь харсан юм шиг л санагдаад байх юм. Мэдээж. Миний хамгийн дуртай загвар зохион бүтээгч Габриэл Агристийн хүү байна. Аавын эрх жал, өсвөрийн модель, бас Клоийн найз мартаж үз. Клоийн санаа байсан гэдгийг яагаад хэлээгүй юм бэ? Би Клоиг бага байхаасаа мэднэ. Тэр төгс биш ч гэсэн би хувиа хичээсэн зан гаргаж чадахгүй. Надад Клоёос өөр найз байхгүй. Намайг Нино гэдэг. Одоо шинэ найзтай болох цаг чинь болсон. Яана, би хоцорлоо. Иван, чи намайг цочоочихлоо. Энийг чамд зориулж бичсэн юм. Милен! Намуухан Милен! Намуухан дөлгөөн Милен! Тийм ээ. Би энийг л хүлээж байсан юм. Явах замаа мэдж байгаа биз, хорон Акума минь олдсныхоо хойноос мөшөг олж очоод хорон санаатан болох. Чулуун зурагт чамд хоёр дахь боломж олгож байна. Мөн энэ удаад нэмэлт хүч өгье. Хайртайгаа өөрийн болгоход хэн ч чамд саад болох ёсгүй. Харин надад хариу барина гэдгээ битгий мартаарай. Агрес, Эдриан. Байна гэж хэлэх ёстой. Байна. Буржуа, Клой. Байна. Бруел, Иван. Байна. Милен. Намайг тавь, Иван. Би Иван байхаа больсон. Би бол чулуун зурагт. Чи яагаад ингэж байгаа юм бэ? Чи бид хоёр хамт байж болно. Үүрд мөнх. Аава, өнөө мангас чинь буцаад ирсэн. Чи Биднийг буулга, Иван. Буулгаач дээ. Буулгаач. Алив, араас нь дагая. Үгүй. Чи яв. Би аюулгүй газар нуугдаж байя. Чи хадагтай цохыг харахгүй өнгөрөх нь байна шүү дээ. Хадагтай цох та хоёрт миний хэрэг байхгүй. Өөрөө л мэд. Аая, цүнхээ мартчихлаа. Эхний өдрийн хичээл дээр ирц дуудахад ч олигтой хариулж чадсангүй шүү дээ. Амархан уу? Энийг чинь хүсээд байсан юм. Үгүй шүү. Хоёулаа гэрийн даалгавраа хийх ёстой. Флэг, савраа гаргацгаая. Чи хэнтэй орооцолдсоноо мэдэхгүй байх шиг байна. Манай аав бол хотын дарга. Удахгүй бүх цэрэг цагдаагийн хүчнийхнийг дагуулад ирж мэднэ шүү. Супер баатрыг битгий мартаарай. Яна, миний буруу. Супер чадваргүй юм шиг. Цэргүүдийг хүсээд байлуу. Хүслээр чинь болог. Яна! Бариад ав. Иван, хаашаа явж байгаа юм бэ? Захидал хүргэж өгнө. Дараа нь үзэсгэлэнтэй хар эрвээхэй биднийг үүрд мөнх хамт байлгана. Хайр дурлалын асуудал чинь намайг залхааж гүйцлээ. Санаа зоволтгүй бяцхан мангас. Би чамайг ч бас мартаагүй байгаа. Хадагтай цохоо намайг сонсч байна уу? Надад чиний тусламж хэрэгтэй байна. Яагаад ирэхгүй байна? Намайг тавь чулуун толгойтой. Туслаарай! Надад хадагтай цох хэрэгтэй юм шиг байна. Чамайг ирнэ гэж мэдсэн юм аа. Би өөртөө итгэлгүй байна л даа. Гэхдээ Алия аюулд орсон. Би гараа хумхиад сууж чадахгүй. Тики, толбо цох болгоорой. Одоо энд байж болохгүй. Их аюултай. Хар муураа, зугтаарай. Хоцорсонд уучлаарай. Хадагтай та миний амьдралыг орвонгоор нэргүүлсэн гэж би хэллээ. Чи нарийн ч залуу байх нь ээ, тийм үү? Гэхдээ цагаа олж наргих хэрэгтэй. Одоо харин эндээс холдоцгооё. Тэдний учрыг олохгүй байсан юм уу? Хүмүүсийг авармаар байвал толгойлагч дээр нь очих ёстой. Тэр байна. Миний охиныг эсэн минь эргүүлж өгөхийг шаардж байна. Аава! Болж байна. Охиноо авч болно. Туслаарай. Би хүмүүст сайн хандаж баярлалаа гуйж байна гэж хэлнэ гэдгээ. Амлаагүй шүү. Юу? Миний бяцхан гүнж. Одоо дайрч болно. Хүлээгээрэй. Дайралт хийж болохгүй. Тэгвэл байдал улам дордоно. Би шинэ төлөвлөгөө гаргасан. Зай тавиад мэргэжилтнүүдийг яаж ажилладгийг хар. Та хоёр хэдийнэ бүдлгүүц. Хэлж байгаа нь зөв. Би анхнаасаа чулуун зүрхтний Акумаг устгасан байсан бол ийм зүйл болохгүй байх байсан юм. Би ийм ажилд тохирох хүн биш гэдгээ мэдээд байсан юм аа. Үгүй, цагдаагийн буруу. Чи байгаагүй бол Клой амь өргөдөх байсан. Бид байхгүй бол тэд амжилт олохгүй гэдгийг баталж харуулцгаая. Надад итгээрэй, за юу? За. Парис хотын иргэд намайг анхааралтай сонс. Би бол хүр ирвэх. Хүр эрвээхэй гэнэ. Хадагтай цох хар муур. Надад яг одоо толбо цохон ээмэг муурын бөгжийг өгөөдөх. Та хоёр гэм зэмгүй хүмүүст асар их гай зовлон учруулсан. Сайхан оролдлого байна хүр эрвээхэй. Гэхдээ бид хэн нь муу тал гэдгийг мэднэ. Биднийг дайсан шиг харагдуулах гэсний хэрэггүй. Чи байгаагүй бол гэмгүй хүмүүс хорон санаатан болж хувирахгүй байсан юм. Хичнээн цаг орсон ч хамаагүй бид чамайг барих болно. Тэр үед чи шидэт эрдэнэсээ бидэнд өгөхөөс аргагүй болно. Акумагаас ангижрах цаг боллоо. Би та бүхэнд амлаж байна. Гэмгүй иргэдийг гэмтээх гэсэн хэн боловч хар муур бид хоёр өөрсдийн бүх чадлаа дайчлан аюулыг зайлуулна гэдгээ батлан хэлж байна. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Ашгүй дээ. Хүүх. Багны цаана хэн ч билээ гэсэн би дурлчих шиг боллоо. Супер баатруудын гол асуудал нь энэ. Тэд хэтэрхий баатарлаг улс. Чулуун зүрхтэн. Тэд чиний хайртыг холдуулах гэж байна. Хэрэв чи шидэт эрдэнэсийн салгаж чадвас тэд чамд хор хүргэж чадахгүй. Ойлголоо хүр ирвэх. Туслаарай! Та нар Мэлэйнийг надаас салгаж чадахгүй. Хүрээд ир чулуун айрам минь. Бидний бүсэлчлээ одоо яавал дээр вэ? Иван руу дайрч болохгүй байдаг. Тийм ээ. Гэхдээ би Акумаг хаана байгааг мэднэ. Зангидсан нударганд нь байна. Мэлэйнийг атгасан гаранд байгаа. Тэгвэл Мэлэйн сэтгэлтэй гэдэг нь илэрхий байна. Олчихлоо. Хоёулаа чулуун зөрөгт мөгийн хоёрыг салгахгүй харин ч улам ойртуулъя. Тэд хоорондоо тохирсон хосууд гэдгээ мэдээгүй яваа. Хэлснийг чинь ойлгоогүй чамд итгэсэн дээр байх. Цаашдаа ч гэсэн үргэлж ийм байх юм шиг санагдаад явчихлаа. Туслаарай! Би өндрөөс айдаг. Бүх зүйл зүгээр болно. Чи тэднийг яаж одооныхоос илүү ойртуулах гэж байгаа юм? Бүх хүч чадвараа ашиглаад аз дуудаж байна. Шүхэр үү дээ. Би шүхрээр яах болж байна? Чи юу хийхээ мэдэж байна уу? Удахгүй олоод мэдчихнэ. Захиа нь уналаа. Бэлдээрэй. Бариад авлаа. Ахиж хорон үйл хийхийг чинь зөвшөөрөхгүй, Акума. Акумагаас ангижрах цаг боллоо. Хар муур, чи Иваныг барьж ав. Сүйрэл ирж байна. Баригдсан даа. Баяртай байцгаая, Эрвээхэй минь. Гайхалтай, хадагтай цох. Чи миний харж байгааг харж байна уу? Тийм ээ. Үзэсгэлэнтэй. Бас гайхалтай. Үнэхээр ид шидийн юм аа. Энэ бол дөнгөж эхлэл, хадагтай цохоо. Хар муур, та хоёр энэ удаад ялсан байж болно. Гэхдээ би дайнд ялна. Шидэт эрдэнэсийг өөрийн болгож дээрдэшгүй хүчтэй болно. Тэр үед миний нууц мөрөөдөл биелэлээ олно. Та хоёрт ярилцах зүйл байгаа байх. Юу, би Чи Иваны бичсэн дууны үгийг уншсан дээр байх. Хөөх, үнэхээр гоё болжээ. Орилж байхад чинь сайн ойлгогдоогүй, дуулж байхад чинь л гэх гэсэн юм шүү. Аймаар байсан биз дээ. Тэгээд л чи явсан байх. Намайг уучлаарай, би өөрчлөгдөнө. Үнэхээр тохирсон хосууд юм аа. Бид хоёр шиг л. Харж байна уу? Явах цаг боллоо. Дараа уулзъя, хар муураа. Хүлээж тэсэхгүй нь хадагтай. Намайг Эвлийн цамхаг дээр очих үед бүх зүйл дуусчихсан байсан. Ямар их урам хугарсан гээч. Санаа зоволтгүй, чамд удахгүй боломж олдоно доо. Чиний зөв. Дараагийн сэдэв хадагтай цох. Тусгай ярилцлага. Сонирхолтой сонсогдож байна. Хүлээгээрэй. Энэ бүр ч илүү багны цаана хэн байгааг олж мэдье. Тэрэнд чинь амжилт хүсье. Чи миний үгнээс зөрсөн. Сургуулаа нэг хар даа. Ойлголоо, аава. Чи дахиж хэзээ ч, бүр хэзээ ч энд ирж болохгүй. Аава, би хамгаалагчтай яв. Чамайг өдөр бүр хүргэж өгч авч байх болно. Наад талын хуваарийг чинь шинээр гаргана. Чи мэдээж хөгжмийн дугуйлан хятад хэлний сургалт, туял зуур чадны хичээл бас зураг авалтанд орж байна. Баярлалаа, Натали, баярлалаа, аава. Түр хүлээгээрэй. Та хоёр суудлаа андуурчхаж. Алив хурдан бос. Муу санаат хорон хүмүүс ялалт байгуулдгийн гол шалтгаан нь сайн санаат хүмүүс юу ч хийдэггүй доршдог юм. Тэр чинь юу гэсэн үг юм? Би дахиж чиний хэлснээр байхгүй гэсэн үг. Одооноос хэн ч чиний үгэнд орохгүй гэж мэд. Тэгэхээр муухай ааш зангаа өөрчлөөд өөр суудалд суу. Good. Сайн байлаа. Эдриан, чи найзтай болмоор байгаа үстэй. Маринет дээр очиод богны тухай ярьж болно шүү дээ. Би юу гэж хэлэх болж байна? Өөр өөрөө байхад л болно. Сайн уу? Би чиний суудал дээр наалдсан бохийг авах гэж байснаа л хэлэх гэсэн юм. Үнэн шүү. Би өмнө нь сургуульд сурч байгаагүй. Бас найзтай байж үзээгүй. Энэ бүхэн миний хувьд цоо шинэ байна. Маргааш уулзъя. Маргааш уулз. Би яагаад түгдрээд байна? Маринет, би хариуг нь мэдэх юм шиг байна. Хичээлийн эхний өдөр хоёр хос төрчихлөө штэ. Яалаа гэж дээ. Маринет бол зүгээр л найз. Найз. Сайхан сонголт байна, маастра. Эд хамт байхаар заяагдсан улс.